Улсын хурлын гишүүн Бакэ, улсын хурлын тамгын газрын ерөнхий найрамдлын бичгийн дарга Болдоотар нар өнөөдөр Швейцарын хөгжлийн агентлагийн Монгол дахь төлөөлөгчийн газрын дээд захирал Ноён Дипак Элмер болон хадагтай Габриэл Эспрели нарыг хүлээн авч уулзлаа. Уулзалтын үеэр Ноён Дипак Элмер Монгол улсад томилогдсон ажиллах хугацаанд дуусгар болж байгааг дуулгаад, Монгол улсад ажилласан хугацаанд улсын хурлын тамгын газартай хамтран олон төслийг амжилттай хэрэгжүүлж ирсэн. Швейцарын хөгжлийн агентлагийн удирдлагуудын зүгээс Монгол Улсын хурл болон Улсын хурлын тамгын газартай засаглалын хөтөлбөрийн хүрээнд амжилттай хамтын ажиллагааг ихээхэн дэмждэг гэлээ. Мөн тэрээр Швейцарын хөгжлийн агентлагийн Монгол дахь төлөөлөгчийн газрын дээд захирлаар шинээр томилогдсон ирж буй хадагтай Габриэл Эспрелиг танилцуулсан юм. Улсын хурлын тамгын газрын ерөнхий найрамдлын бичгийн дарга Болдоотар, Улсын хурлын тамгын газар нь Швейцарын хөгжлийн агентлаг нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртэй хамтран Нутгийн өөрөө удирдах байгууллагын чадвархийг бэхжүүлэх нь болон иргэдийн оролцоотой хууль тогтоох ажиллагааг дэмжих төслүүдийг хэрэгжүүлдэг талаар хадагтай Габриэл Эспрелид танилцууллаа. Мөн энэ сарын 6-аас 7-ны өдрүүдэд улсын хурлын дарга орон нутгад ажиллах үеэрээ нутгийн өөрөө удирдах байгууллагын чадвархийг бэхжүүлэх нь төслийн хүрээнд явагдаж буй сургалтын арга хэмжээнд оролцсон болохыг дуулгаад, нийт 21 аймгийн хэмжээнд үе шаттай сургалтууд амжилттай зохион байгуулагдаж байгаа талаар танилцуулсан юм. Улсын хурлын гишүүн төрийн байгуултын байнгын хорооны дарга Бакэ, нутгийн өөрөө удирдах байгууллагын чадвархийг бэхжүүлэх нь төслийн удирдах зөвлөлийн гишүүнээр ажиллаж байгаагаа танилцуулаад, улсын хурлын тамгын газар болон Швейцарын хөгжлийн агентлагийн хамтын ажиллагаа нь өндөр үр дүнтэй байдгийг тэмдэглэн хэлээд, Ноён Дипак Элмер болон хадагтай Габриэл Эспрели нарт ажлын өндөр амжилт хүснээр уулзалт өндөрлөө.